өвгөн би чинь бол яг тэр төрийн бодлогоны жолиос болж байсан. Амьдралыг туулаж үзсэн учраас. Улс төр гэдгийг итэр залуу наснаас хаал сонирхож байда. Тийм ч учраас ноён болтол амьдрав. Өөдөө тэнгэртэй хайлсан ч энэ хайдас маань ангиж ирээгүй юм да. Тийм учраас үр удамдаа нанд нүхтэй хон үр удамд нэлгэндээ ээлсэж сэтгэлдээ тээдэг орон зай бүхэнд үзүүлж туулахыг хүсдэггүй төрийн бодлого тайлгуунд. Тэгэхээр төр гэж яг юу юм бэ гэдэг бас ойлгох хэрэгтэй юм даа. Тэр төрний бодлого чинь байнгын байхгүй хувь хүнээс шалтгаалдаг шүү дээ. Хин хаан болж ийн эсвэл хин төр барьж ийн гэдгээс шалтгаалаад өөрчлөгдөж байгаа шүү дээ. Гэт заавал тэр хүмүүсийг одоо базаад орон дээр нь байж идэг нэг төр гэдэг оно. Яг төр гэдэг нь одоо яг ямар ч таах вэ? Төө ир. Төр. Төр. Төрхийн төр юм уу? Адилхан хөвтөгтэй. Өөрөөр хэлбэл төрхөөс ахуулаад хүмүүсийн айд хамааралдаж байгаа нийгмийн тогтолцоо шүү дээ. Тэгэхээр өөр үгээр илэрх юм бол өнгөн би соёлоос айдаг хүн байхгүй юу? Тийм ч учраас соёлыг ихэд сонирхон. Судалт шиншиж, өөрийн үзэл бодлыг дэвшүүлж, цаг үеийн нийгэм бүхний дэвшлиг хүлээн авдаг. Ийм өвөр мөц шин чанартай. Ухамжтай юу? Яг өөрийн амьдарсан цаг үеийн хинт тэр хэрэн дэсэн явсан туулсан үдсэн дуулсан төрийн хев шинжүүдээр ээч тэр өөрөн устж болохооргүй оюун ухаантай болсон. Муу төрийг гэх юм бол би олон байдал нөхцлөөс түүхээс ганц Монгол гэхгүй дэлхийн түүхээс гаргаж ярьж тэнд байгаа нэгж удирдахч бүхний алдаанаас үүсэж байгаа үрдүн хахирал түүнд ард түмний хүлээж байгаа хохирол зовлон илэрхийлэн ярьж түүнээс яаж урдсан сэргийлэх боломж байсан гэдгийг илэрхийлж болно. Нөгөө тайгур хайхамшигтай сайхан төрийн ололтуудыг дуртаж тай юм уу? Бас л нөгөө хүн төрлөختний туулалаас жишгэлэн танилцуулаж энийг бол хадгалж үлдэх ёстой юм бэ. Энэ бол зүг зүйтэй зүйлээ. Энэ бол ард түмэн төр мөнхөр шихвэн одоо ололтуудын нэг юм шүү гэж том хөглөж бас чадна. Яагаад үр өгөөжтэй сайн сайхан байгаад байгаа нь яагаад хохиролтой хорлолтой байгаа гэдгийг нь ялгарлан хэлээд өгч чадна. Тэс надад тэр сайн сайхан төрөл гоё юм байна. Тэр хор хохирлтой энэ төр гэхдээ айд сүрэт. Мэдээж хор хохирлыг танихгүйгээр сайн сайхныг үнэлдэг. Өөрөөр хэлбэл бүдэрч үзээгүй хүн бүдэрхээ сайхгүй гэсэн үг юм. Тэр мухай юм ер нь сонсож яадаг. Хол одоо миний орчлонд л сайхан байвал тэр нь сонсох ч үсгүй байж болно шүү дээ. Гэтэл надад биш юм аа гэхэд одоо миний ирээдүйн одоо аур ачцын нэрт бас ирэх боломжтой учраас сонсох шүү дээ. Өөрөөр хэлбэл чи гинэн алдаагаар тухайн хохирлыг үсгэж болно гэсэн үг юм. Би юу та? Чи яагаад би гэж? Яагаад гэхээр төрийн нэгж болсон чиний үйлдэл төр гэдэг бүтцээ нэгж исэн юм чи. Тэгэхээр би одоо жишээлбэл сүүлийн 2-3 жил бүр дургуй хүрээд байгаа юм чи. Тэгэнгүүтээ сунгал өхөө болчихж байгаа байхгүй юу? Яшиг гэж бодоод тэгэхээр би алдаа гаргасан гэсэн үг. Тийм. Хинийн сонгох ингээд уур хүрээд. Яг сонгохгүй явахгүй гэдэг бараа. Өөрөөр хэлбэл үзэл бодлоо илэрхийлэхгүй байх нь нөгөөтэйгөр хувилдааны зохион байгуулах бүр их боломжийг үсгэж байгаа гэсэн үг. Би юу? Тийм. Эснэр чи мууг өөхшүүлж байна л гэсэн үг. Би өмнө нь тэр арчлалын хэгэлстад нэр арчлал гэсэн болгоныг олж авал танихгүй чсэн дугуйлал арчлал гэлэх дэмцсэн шүү дээ. Тэгсэн чинь дараа солонгоц хөө болохоор дургуй өрөөд өрөөс өхөө бэлцсэн баггүй. Эндэл чинь би харин ч чамаг зэмлэн шүү. Сонгосон сонголтонд хариуцлага хүлээсэнгүү гэж. Эхлэгтэр нь ягаад би хариуц. Чи сонгож ардчлал гэдэг зүйлийг тэр ардчлал гэдэг намыг ардчлал гэдэг бүлэгийг би болгоход хүчин зүтгэсэн нэг хүн.
үр дүнгийн чи хуваалцаж хугаслаагүй учраас цаашлаад энэ үжир муудах зам руугаа орж байна. Тэгэхэд бүр энэ миний цаг үечин дээр нөгөө хувьсгалт залуучдын эвлэл мэвлэл гэдэг юм байдаг гэсэн баггүй юу? Тэгсэн чи намайг тэрнээс бүрхөөсөн шүү дээ чи. Юу хийлээ мэлээ. Чагсал цуглаанд орлоо яла ч гэнэ. Их орноос урагч мурагч энэ төр гэнэ. Тэгэхээр дургуун үрээд хөөжлөхгүй гэж хэлэлдэж байгаа төөхтжсэн баггүй юу? Тэгээ тийч их дэмжээ тэгэл өвлийн хөвтөн мөртөнд чи очоод хашгараал орлол явчихлээс. Одоо бол би харамсад байгаа баггүй юу? Тэгвэл миний хүссэн тэр сайн сайхан юм ч болохгүй. Чи тэр хүссэн сайн сайхнаа илэр хийлж байв. Асал гэдэг чи аягүй сайхан одоо юутай өөрхөө дураар юу хүснэг хийлж болно. За тэгээд гадаа дотоод явна. Өөрхөө дураар ингэж амжилт. Чи өөрийнхөө хүссэн юм яриад одоо ингээд нөгөө нэг цахим сүлжээнд өөрийнхөө хүссэн юм яриад явж ин чи нэг үрдөнгөө хүрчих. Чи өчнөө гадаадаар явж үзсэн. Чи үрдөндөө хүрчих. Энэ чиний сайн сайхан чи мөн л үү шүү дээ. Тийм. Тэгэхээр тэгч болно гэж бид нэр зүтгсэн. Тэгээд чи зүтгсэн үр дүндээ гарсан байна. За. А гэтэл ягаад одоо ингэж хүмүүс нэг улам л юм уу амьдрал дээршлээ бус юмнууд нь өөр өөр болоод байгаа. Тэгэхээр дутуу бодсон гэсэн үг юм уу? Дутуу бодсон. Дутуу тодорхойлсон гэсэн үг шүү дээ. Тэгэхээр яг уу хүн мөрөдөхлөөр мөрөдөлдөг хүрдэг гэж чи мөрөдөлдөг хүрч гэсэн. Дутуу хүрчээд өөр юм бодог гэсэн. Өөр юм бодоог гэсэн. Би гадаад л явна. Өөрөөр хэлбэл ардчилсан улсуудыг та нар судалж, таних мэдэж, тийм үү? Байгуулчаад тэдний алдаанаас айж, тэдний оноог өөгшүүлж, соёлжуулаагүй байхгүй. Ойлгож байна уу? Өөрөөр хэлбэл та нар ардчлал гэдгийг байгуулж исэн ард томон. Мөн үү? Чиний үеийнхэн оролцсон. Оролцож, бүтээж, байгуулж, алав тушаал эрхэлж нэг жисэн байсан. Нэг хайхтар гээгүүлж бид нар бодохдоо жишээлбэл би бол яг хуу тэнд очивол нэг хайхтар гээгүүлээл өдөрдөн цохон баг бол ол тэгэл олон юмд нааг үгүй зүгээр л нэг ингийн юмд дэмжиж явсан л гэж боддог болохоор би тийм том хүн биш гэж өөргөө бодож байгаа байхгүй том байх боломж чамд байсан мэдээлэгч байх боломж байсан оролцогч байх боломж байсан зүгээр чи өөрт хамаагүй гэж байсан учраас хэлбархан хайчихсан ойлгож байна уу та нар хүссэндээ хүрсэн минийхэр бол. Яг ардчлалын 3 уриачин бол биелчихсэн. Бүгд гадаад руу чөлөөтэйгээр аялаж явдаг. Тийм үү? Ямар нэгэн төрийн одоо нөгөө хязгаарлалт байхгүй болсон шүү дээ. Явж болдог, болдоггүй ус гэдэг төрийн хязгаарлалт ч арилжчихсан. Тэгэхээр энэ нөгөө нэг эрх чөлөөтэй тэнэгч байдлыг ч дэмжсэн юм байна. Тэрэндээ хүрчихсэн. Тийм. Бүх ард түмэн энийг эдэлдэг. Гэхдээ энэ идэх яаж жагалчин төгөргөөр хэмжигдэхийг ерөөсөө мэдээгүй л байхгүй юу? Мөн үү? Төгөргөөр хэмжигдэх. Тэр чи юу гэсэн үг? Өөрөөр хэлбэл виз гаргахын төлөө мөнгө төлдөгийг мэдээгүй гэсэн. Атаа ойлгож байна уу? Атаа ойлголоо. За, дураараа юм ярддаг болно гэсэн. Тэгээ би одоо нэг ижил хөөстэн би хүүсээ солиулагч гэдээ бүр 9 шидийн дуртай юм а ярьж шүү дээ. Тий, би ч ингэ сангад нэг залуу гарч ирсэн шүү. За тий, тэгээ тэр дуртай сэдвэрэ дуртай юм а ярьж шүү дээ. Тий. Тий. Тийм бэ. Тэгээ тэр маань өөрөө мэдээлэл маань өөрөө хохирол үсгэгч болж чаддгийг та нараа мэдээгүй шүү дээ. Тийм бит? Тий. Тэгэхээр бид нар алдаа яасан гэж тэр нэг оо мэдэхгүй юм чи яа. Энэ алдаад байгаа юм биш харин олж авсан зүйлдээ хариуцахгүй байгаа зүйл юм. Ойлгож байна уу? Хөвгчлөлтийг хийхгүй байгаа алдаа юм. Уулын суурийг би болгосон хэрнээ хөвгчлөлт буюу нөгөө нэг мөнхийн тохиронд нь оруулаагүй гэсэн үг шүү дээ. Аа бид нар дутуу хийсэн гэдэг юм. Дутуу хийчихсэн. Энэ хийсэн зүйл чинь зөв хэрнээ дутуу хийчихсэн. Аа дутуу хийчихсэн учраас та нарын оролцоо хэрэгтэй. Ойлгож байна уу? Одоо юу? Тэгээд нөө өмч хөрөнгө эдлэлтийг та нар зөвшөөрнө гэж 3 дахь уриачин гарч ирсэн да ардчлалынх нь. За. Та нар өмч хөрөнгөтэй болоод хувьдаа байрда хувьдаа машинтай болсон. Гэхдээ тэр нь төрөгдөр хэмжигддэг. Тэгээд тэрүүгээр бусдыг бас дээр нь тондог боломжтой байсныг мэдээгүй л байхгүй. Яаж битгий бид нар мэдэхгүй юм чи? Хэлээгүй шүү дээ. Тэгээд хэлсэн ба сонгох байсан юм.
Тэгэхээр яах вэ гэж одоо тэрний туулж үзэг болохоор бид нар мэдэхгүй юм. Одоо туулж үзлээ засах хэрэгтэй л байхгүй юу? Өөрөөр хэлбэл олж авсан ололтуудаа зөвшөөрөхөд за цаашид гарах хохирлуудыг хориглох хэрэгтэй. Ухамжтай юу? За. Тийм учраас мөн сонгосон сонголтондөө хариуцлага хүлээ. Би болгосон үр дүндээ хариуцлага хүлээл гэж хэлнэ бэ. Гэтэл тэл тэрний чинь толгоонууд нь хитэн хүнэлт байжлаа бусдын явахгүй байх шүү дээ. Тэг хит хуваа. Толгоо болоод бусад болчихсон учраас л бүтэмжгүй болчихоо. Уул нь хардчлаа буюу нийтийн гэсэн нэр томьёо ото хэрнэ. Бусад ба толгой гэдэг юм сэтгэхүй өөртөө үүсгээд байгаа ч гэж санагддаг. Тэгэхээр ардчлал гэсэн үг ойлгох хэрэгтэй мэн тийм үү? Ардчлал гэдэг чинь юу гэсэн үг юм? За, ардчлал. Ардчи наад ах чинь бол та нарын зохиосон үг. Яг Монгол үг шүү дээ. Монгол үг л дээ. Тий, ардчи л бол. Тэгэхээр наадха чи биднэрийн эртний үгээс хайх нэмэргүй. Яг бол та нар өөрөөсөө энийг тодорхойлж нийгэмдээ бий болгосон тодорхойлолт үг учраас та нар л энийг бүрэн тодорхойлно. Та нар үед байхгүйсэн юм энэ үг. Бид нар тийм уус байгуулсан юм уу? Бид нар тийм тогтолцоо байгуулсан юм уу? Үгүй ээ, би миний цаг бол их Монгол гэдэг цаг үе тамаарна. Бид нар их Монголыг байгуулж, их Монголын засгийг тодорхойлж, их Монголын төрийн тогтолцоог бий болгож тийм үү? Оршин тогтнож байсан. А тэгэхээр бид нар болохоор ардчлалсан Монгол улс гэдгийг байгуулсан учраас та нар ардчлалсан Монгол улсын өвөг дээдэс байхгүй юу? Өвөг дээдэс ээ. А байгуулсан юм чи өвөг дээдэс байлгүй яа. Би бол их Монгол улсын өвөг дээдэс. Чи бол ардчлалсан Монгол улсын өвөг дээдэс. Тийм юм уу? Эхлэгт нь байсан болохоор өвөг дээдэс болж байгаа юм байна. Тийм, эхлэгт нь өөрөө хэлбэл анх бий болгосон хүмүүс учраас та нар өвөг дээдэс. А бид ерөнхий монголчуудын өвөг дээдэс бол хамаг Монгол гэдэг улсыг байгуулж тийм үү? Хан улсыг бий болгосон цагаас эхэлж байгаа. А хүн улсыг байгуулсан нь яа? Тэр болохоор хүн улс гэдэг буюу хөх толботны улсад хамаатаж байгаа өвөг дээдэс. Ойлголоо. Тэгэхээр яа нэ ардлсан улсыг байгуулсан өвөг дээдэс гэж явах нь шүү дээ. Тэгээд та нар шүмжлэгдэж та нар өрөөгдөн. Тийм үү? Гэтэ энэ чинь хитгэн хүн өрөөлж ингэж авч яваад бид нар бүтээсэн бидний хүчин та нар ингэсэн гэдэг ингээд байгаа шүү дээ. Тэг бид нар оо тэд нар л ингэж хийсэн байна гэж бодвол гэтэ та нарын дэмжлэггүйгээр боломжгүй байсан. Тэгсэн. Тэгэ дэмжигч та нар өөрсдөө дэмжсэний хариуцлага хүлээн шүү дээ. А бид тэг дэмжснийхээ хариуцлагыг хүлээгээд дараагийн сонгуульд оролцоогүй байхгүй юу? Дургүй хүрээд. А оролцохгүй болсноороо тухайн зүйлийг эсэргүүцээд байгаа юм биш. Илүү тоглоом их хэлбэрхэн болгож байгаа гэсэн үг. Яагаад гэвч 100 хүнтэй санал асуулгыг 2 хүнтэй явуулсан ч болтго л байхгүй. Өөрөөр хэлбэл хуулийн дээр чинь та нарыг сонгууль өгөхгүй байж болно гэснээс биш, заавал тэндээс хүнийг сонгоно гэсэн зүйлийг та нар ойлгохгүй лээ шүү дээ. Ойлгож байна уу? Дээ юу гэсэн үг вэ? Монгол улсад байна да 3 саяулаа эсэргүүцэлгүй тохиолдолд сонголт байж л байна гэсэн үг. Өнөө тоглоомын дүрэн байж л байна гэсэн үг. Тэгэхээр 3 саяулаа эсэргүүцэн гэж юу байх юм бэ? Ойлгоно уу? 3 саяулаа эсэргүүцэхгүй шүү дээ. Ядаж нөгөө ихнэр хүүхэд нь сонгогчоод имжин шүү дээ. Тэгээд та нар бусд нь бол бусдал байхгүй юу? Тэгэхээр тоглоомын дүрмээ мэдхгүй гэж эсэргүүцэл гаргаад нэмэргүй л байхгүй юу та? Өөрөөр хэлбэл 100,000 хүн болох гэр бүл нь тухайн нэр дэвшигчийг сонгоход л гараад ирнэ. Бусдын зүгээр тоглоомонд оролцоогүй. Би тэгэхээр тоглоомонд оролцоогүй гэсэн оролцоогүй гэсэн үг. Тэгээ тоглоомонд оролцоогүй гэсэн. Гэтэл манай нөхөр чи ёстой нэр сонголт өгсөнгүй гэл ингээл банк руу хөтөл тэгэл өг чи гэл ингээд байгаа байхгүй. Тэгэл тэр өөрөө аюунуудыг хийгээл өөр аюултай сонголт өгөл яваад дтг. Тэгэхээр тэр хүн сонголоо хүрсэн гэсэн үг юм байна тий. Би болохоор одоо хариуцлага хандаад цугтаацсан гэсэн үг. Тэгээ дургуу өрөөд исэн чи яах юм? Тэгэхээр энэ дургуу хөрөж байгаа хүмүүс гарцаа тодорхойлоогүй цагт зүгээр л дургуу хөрөөд байнал гэсэн асуудал байхгүй. А тэгэхээр би дургуу хөрөөдөөс үед одоо тухайн үедээ би яах ёстой байсан гэж эсрэг талын үнийг сонгох ёстой байсан гэж үү? Тий. Ингэснээр тоглоомыг илүү заваан болгоно шүү дээ. Хорлж уу? Хорлно. Тийм. Хинч ялсан одоо яг тэр хинч ялсан хамаагүй яг идэлхэн
балир юмнууд гэж бодохлоор бүр альнийг сонгомоор тэгэхээр хинэнч гэж явж гин тийм үү тэр дотор ч хинч бишийг сонгож болно шүү дээ дахиад уу аа ойлгож байна уу өөрөөр хэлбэл бие даа нэр дэвчих гэд юу ч хийч чаддаггүй юмнуудыг сонгож тоглоомыг улам заwaan болгож болох байсан байхгүй юу тэгэхээр ямар хэрэгтэй хэрэггүй юм чи хань бие даа хэрэгтэй ягаад гэвэл нөгөө талын хүчийг дорой тулж дотор нь орж бүх сухтаг нохтыг илүү олон болгоно гэсэн үг бие даа чинар улсын их хууралд олон байх тусам нөгөө нэг тэн доторх ажиглалтууд нэмэгдэнэ мөн үү тэгээд нөгөө муу муухайг та нарт ил тодор мэдээлнэ нөгөө чиний хүсэтэйсэн юу дуртайгаа хэлнэ гэдэг чинь идэвхжиж эхлэх байхгүй ойлгож байна уу ингэснээр өөр тоглоом бий болно өөрөөр хэлбэл би идэв нэр дэвшиж орж ирсэн тагнуулуудыг аль нэг нам өөрийнхөө талд одоо авах гэдэг тэмцэл ор бий болно тийм үү а гэхдээ за мөнгө ихтэй яа гэхдээ мөнгөөр худалдаж авагдсан юм чинь чин сэтгэл худалдаж аваагүй юм чинь мэдээлэгч болох боломжтой дахиад ойлгоно. Тэгэхээр зүгтөх биш. Заавал ингэ оролцож аль нэгэн дуулах хэрэгтэй байсан биз дээ. Дургүй үрээдсэн байхгүй юу? Тийм учраас тоглоомыг нь ойлгох хэрэгтэй байсан юм да. Оролцохгүй болсноороо чи зүгээр л тоглоомыг илүү хэлбархан болгож байгаа юм. Нүү талдаа ингэ ашиг өгөд юм. Ашиг өгнө гэсэн үг. Өөрсдийнхөө зохион байгуулалттай хүмүүсийг тавихад илүү хэлбархан болгож байсан гэсэн үг. Тэгэхээр дунд нь орж шаврлах байсан мэр. Шавар болож хаалт хийж новширах ёстой байсан. Өөрөө хэлвэл явх хүн суух хүн ядаргаа гэдэг зүйлийг хийх байсан юм да. За тэгэх юм бол ямар ашиг ирэх байсан гэж. Тий. Мэдээж чиний дургу гэдэг зүйл чинь байх байсан. Гэхдээ зарим нэг мэдээллүүд илүү ихээр гарч ирэх байсан. Өөрөө хэлвэл зарим нэг одоо тэдний зохион байгуулчихсан ажил ил тод та нарт мэдээлэгдсээр та нар муу муухай илүү нарийн мэдээллийн төвшөнд таних боломжтой байсан. Нарийн мэдээлэлтэй байх тусмаа хөдөлгөөн нарийн болдог. Тэгэхээр өөрөөсдөл мэдээллийн орон зайгаа хаагаад байгаа байхгүй. Өөрөө хэлбэл тэн дотор тийм үү нөгөө дуучин нөгөө шинжээч судлаач нөгөө багш нар олон тоогоор орохоор өө энэ ардчлан намчин ийм юм байш шүү ард түмэн минь өө энэ хувьсгалт намчин ийм юм байш шүү ард түмэн минь гэдэг шуу тэм чимээ цуурэ ашрах байсан ингэснээр бид нар тэр хуулийн цорхо тоглолтуудын нарийн мэдээллийг олж авах бүрэн боломж нэмэг Тэгтээ сүлэгчл арилд энд биш үү? Би нэг хэлсээр агаал одоо бүгдөр гимтэн мэдгэцэн ч гэсэн хариуцлахгүй л гэдэг хүн нэг ч байхгүй болохоор бас шал дургуу өрөө дахиад өгмөргөө санагдаад дуур хүрээд байгаа. Наадах чинь тэгэл хоёр бие майжиж байгаа хоёр хүний зодон харахаас ялгаа юу байгаа юм бэ? Гурав дахь хүн гарч ирэхгүй цагт ямар ялгаа байгаа юм бэ? Тэгэхээр нөгөө хоёр хүн зодолдож байхад гуравдагч хүн шинжээд энэ ингэсэн учраас энэ зодж байгаа шүү, энэ ингэсэн учраас энэ зодуулж байгаа шүү гэдэг замын мэдээлэл хэрэгтэй шүү дээ. Охомчтой юу? Аа, зохомчтой. Тэгэхээр ямар ч байсан яг хүмүүс бас бүр дургуун өрөөд байгаа бол тэгэд цухтах биш. Ямар ч байсан шаврын хаалтуудыг өөрөө шавар хаах ёстой байх. Эсэргүүцэж байгаа бол эсэргүүцэх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл шавар хаах хэрэгтэй. Тэр нь тоглоомоос гарахаас илүү үр дүн хэрэгдэг. Тэгээд идэлж бэртчил байгаа бол эмгэшиж өвдчил байгаа бол бүр болохоо байхын цаг тарах хэмж авдаг гэдэг хүн гэдэг чинь. Төрж гисэн айдалхан. Тийм үү. Тэгэхээр нөгөө нэг шархан дээр хажуугийн зүсэл ороод ирээд Тэм. Эсвэл тэнд зүсэгдсэн байна гэдгийг хэлээ тавил. Өөрөөр хэлбэл мэдрэлийн эсийн та олон байх тусмаа л хариу арга хэмжээ илүү хурдасах байсан. За тэгэд одоо бүр толгой ирсэн л дээ. Яхаа мэдээ. За би нөгөө хаан цусгаар л яри да хүүхэд бэ. За. За яхаа. Хааныг ард түмэн гэж боо.
нэг хүнийг ойлгоно. Тэгээ баруун зүүн гарын одоо ноёдтай гэж бодъё. Төсөөлж гинэ. Тэр нь одоо төрийн тоглогч наар. Тэгээ хаан сонгох шаардлагатай. Баруун гарын ноё нь уу зүүн гарын ноё нь уу гэд. Тэм ү. Аль аль нь ногш яхаар дургуугүйгээр сонгоход хэцүү болно гэж дээ. Гэхдээ сонгохоос өөр аргагүй. Мөн ү. Тэр үед яадаг гэж. Аа. Шаврын хаалтыг оруулж ирдэг. Орлохгүй юм чи яах вэ? Одоо сая өнгөрсөн өнгөлөгч юм дээр тгсэн шүү дээ. Хоёр хүн хүнийг ингээд тавьчаал. Тэгэл хоёр юм юмс чи яах вэ? Тэгэл хоёр хамгийн муугаас чи тэгэл ари гайгүй муу гэнэл ингээд хүн ард хүмүүс аргагүй их сонгож байгаа байхгүй юу? Тэг гуравтх нь оруулж ирэхгүй шүү дээ. Энэ өнгөлөгч сонголт дээр. Тэгэхээр хөл буруу байна гэсэн үг үү? Яац гэсэн үг? Тэд нэр яахлаараа хоёр хүн хүн орж ирээд гуравтагч гарч ирэхгүй байгаа. Тэг би ойлгоочгүй. Тэр сонголтыг хэн санаачилдаг юм? Гэдгээс ахуулаад зохион байгуулалтыг хэлсэн байгаа байхгүй юу? Сонгогдсон хүн зохион байгуулж байвал өргөлж өөрийнхөө талд сонголтыг бий болгоно шүү дээ. Ойлгож байна уу? Өөрөөр хэлбэл би л өөрийгөө сонгох нөхцөлийг бий болгоод л байна гэсэн үг. Тэгэхээр сүүлийн юм бүхэл одоо хууль дүрм энэ төр чинь тэгэхээр өөртөө талтал гаргаад тааш. Бид нар ямар ч эрх мэдлгүй юм чи яаж гарах вэ? Тэгэхээр одоо тэр сонгуулийн дүрм хэн гарах хэвчээ гэж. Тэрийг бас хэн байгаа болсэ. Сонгуулийн дүрм үү? Нөгөө сонгогдсон хүмүүс байгуулж байгаа бол тэр л өөрсдийнхөө хүслээр бий болгоно шүү дээ. Тэгэхээр яах вэ? Та нар тэгвэл байх ямар хэрэгтэй юм? Нөгөө хуулийн дээр байдаг ард түмний эрх ашиг улсын тусгаар тогтнол ирээдүйн баталгаа гэдэг зүйл чинь хаана байгаа юм? Хуулиа зөрчичлөө шүү дээ. Тэр сонгуулийн хууль энэ төр чи одоо бидний сонгосон тэр 76 гэдэг тэд нар чинь сонгуулийн хуулийг хийгээл дөрвөн баталгаа ингээл яваадаг шүү дээ. Бид нар өөрсдөө тэрний чинь сонгох хэрэггүй юм чинь. Тэр одоо хууль дүрмийг хийх хэрэг байхгүй. Хэрвээ би эрүүл төр байгуулах байсан бол нэг одоо зүйл заалт хуулийг бол заавал батлах байсан. 3/1-ийн дүрм. 3/1-ийн дүрм ээ. За энэ яадаг гэнэ? 3/1-ийн дүрм. Нийт ард түмний тийм үү? 3/1 нь эвсэж чадаад за хууль өргөн дэвшүүлэх үед түүнийг баталнаа гэдэг. Хууль орсон бол бид нар дараа талахдахгүй байгаа маань. Өөрөөр хэлбэл 3 сая хүн эвлэж нэгддэг. Сая хүн эвлэж нэгдэхэд ямар хэцүү гэж бодож байна. Тийм үү? Тэгээд тэд нар өөрөөсөө хуйлаа өргөн барих эрх чөлөөтэй байсан бол би энийг эрүүл төр гэж үзэн. Яг хад бол энэ засаглалын бус аргаар өөрөөр хэлбэл сонгогдсон, хязгаарлагдсан сонголтын бус замаар хууль дэвшүүлэгдэж байгаа энэ цагт. Жинхэнэ ард түмний дуугүй бол жинхэнэ эрх чөлөө гэдэг зүйл ч юм байх боломжтой байсан. Энэ байхгүй учраас бид нэ дандаа сонголтгүй өмдөл. Өөрөөр хэлбэл зүгээр л тавьсан замаар л явж гин гэсэн үг. Тэгэл альгуурын ч орсон яг ижлэх юм. Яг ижлэх зам. Яг нэг гуцны хоёр талын карма шиг яваад байгаа байхгүй юу? Хатны хоёр карма шиг. Тэгэхээр энэ хоёроос чи шал өөр юм байх боломжтой гэвэл тэрийг ард түмэн санаачлах боломжтой. Тэгээ ард түмэн гэж байгаа учраас 3/1-ийн хувь байхгүй юу? Ойлгож байна уу? Энэ 3/1 нь ард түмэн эвлэн нэгдэн гэдэг бол асар их хүч. 1 саягаар хүн тийм. За 100,000 хүнтэй гэхэд чинь л 30,000 байна гэсэн үг шүү дээ. Ойлгоно уу? Энэ 30,000 хүний чинь нэг нэгдүүлээж ирэх ашигтай илэрхийлнэ гэдэг бол үнэхээр тэр улсын хүч байж чадна. Ухамжтай юу? Ингэснээр нөгөө чөлөөт сонголт, чөлөөт үзэл бодол гэдэг чинь ирэх чөлөө гэдэг чинь маршин тогтнох юм шиг. Аа, номоор орж ирэх байсан биш үү? Нэг ардчлал. Яг номоор орж ирнэ. Тэгэхээр бидний алдаа бид нар өөрсдийнхөө амьдрах нөхцөлөө өөртөө сонгож байгаа байхгүй юу? Ойлгоно уу?
А бид нар алдаа болохоор биднийг төлөөлөөд одоо энэ их хурлд одоо 76 хүн гэж дараа тоглоо. Хизээч та нар тэрийг төлөөлөхгүй. Та нарыг төлөөлдөггүй. Тэрс гараад байгаа шүү дээ. Артүмний дундаас гарлаа гэд гараад байгаа юм байна гэж. Тэгэд уучлаарай. Тойргоосоо гарлаа гэд өрөх бүлээр яваад чи юу хүсэж чинь гэж асуудаггүй бэрдин царай тань уушнууд шүү дээ. Зурагтар гарддаг бид нар. Тэгээ зурагтаар л гарч байгаа шүү дээ. Тана герт гараад байгаа юм шиг ямар. Манай герт орж ирээгүй. Тана герт зурагтай хууцсан л орж ирдэг шүү дээ. Тэгсэн. Тэгээд энийг чи төлөөлж байгаа гэж хэлж байгаа юм. Хэзээч чиний хүслийг сонсоогүй хүнийг чамаг төлөөлж чинь гэж яаж чийлэр хэлж байгаа юм. Гэ энэ тэнд аа тэгэхээр би ингэсэн байх нь миний алдаа ингэсэн байна. Энэ тэнд эдгэр чи хараа тэр энд ингээ уулзалт хийн мэн гэдэг ингээ зар мар тавьдаг аахгүй юу. Тэгэхээр ихэнх хүн ажилтаа юм уу ягаад очдгоо. Тэгэхээр бид нар тэр хуралд очиагүй болохоор өөрсдөө юм хэлж чадаагүй гэсэн үг тийм. Хилээгүй. Хилээгүй юм чи өөрийнхөө хүслийг хүртэхгүй. Тэгэд тэр хүмүүс чинь тэгэл ирсэн л гээл тэгдэг, явсан л гээл тэгж идэг. Тэгэл тэр машинд нас ч юм уу, гараар ч юм уу тоололт тэгэл гараал ирдэг байхгүй юу. Тэгэхээр тэр өөрөө өөрийгөө л төлөөлөх нөхцөлөө бүрдүүлж идэхгүй байснасаа чи хохирж байгаа юм даа. Тэгэхээр тэнд бол одоо магад өөргөө мундаг гэгч хэлэхээр хүмүүс цогцолцоод магтуулж хагаад тэр хурал дээр өөр мундаг гэд гарцсан ч болох юм биш. Болно шүү дээ. Энд ч нөгөө юмбуу эмгэнийг ажиллаа салахтаа яг ижилхэн үйл явдал байхгүй. Өөрийгөө илэрхийлсэн нь ялж, өөрийгөө илэрхийлээгүй нь ялагддаг. Та нар хэтэрхий хинээгээд байна гэж өөрийгөө илэрхийлсэн учраас тэр хүн ялж ахиж юмбуу эмийг энэ илгэхгүй болгосон шүү дээ. Тэгэхээр тэр чинь сөрөггүй нь шүү дээ. Ягаад бид нар сайн хүмүүс юм ярьж байгаа тоог байгаа юм та нар. Сонголт нь нэг энэнтэй адилхан байхгүй юу? Сөрөг биш. Бид тэр хүнийг төлөөлсөн байхгүй юу? Тэр хүний эрх ашгийг хамгаалсан байхгүй юу? Өөрийгөө илэрхийлсэн хүний эрх ашгийг хамгаалсан. Гэхдээ тэнтэй адилхан маш олон хүн өөрийгөө илэрхийлж сайхан байна. Өшө гоё юм сурмаар байна, сонсмоор байна гэдээ олонхын санал тийм байхад яхалаа ганц сөрөг хүний ганц биш шүү дээ. Тэр сайхан байна, гоё байна гэдэг чинь энэ үйл явдлын дараа бий болсон байхгүй юу? Тийм үү? Тий. Арга хэмжээ авахд бол та нар ямар их инээдин гэсэн ганц мэдээлэл байсан учраас түн дээр тулгуурлаж арга хэмжээ авсан. Гэтэл энэ арга хэмжээ буруу байсныг олон түмэн эсэргүүцэж илэрхийлж байна. Тэгэхээр мэдээлэлд хэн илэрхийлсэн нь хождог талтай байхгүй юу? За за за. Тэгэд би хувьдаа бол тэр өөрийгөө илэрхийлсэн зоригтой хүнийг бол дэмжиж байна. Бусд нь хохирч байна. Иртхэн илэрхийлж яхих нь яасын? Идвэхтэй байх нь яасын? Нөгөө л ардчилсан нөгөө нэг хаа дуртай газара юу ярихаа мэдэж вэ гэдэг хуйлоо баримтлах нь яасын? Анхнаасаа өө сайхан байна, ястай сайхан энэдэг эмгэн шүү гэдэг тэр мэдээг өгөх нь яасын? Тэр мэдээтэй тэр ямар их энэдэг гэдэг мэдээ хоёр зэрэгцээ байсан бол аль нэгний сонголт байх байлаа шүү дээ. Сонголтгүй ганц мэдээ байсан юм чи. Ямар их энэдэг гэж. Өөрөөр хэлбэл миний харсан тийм тухайн их сургуульч дээр 3 мэдээ байсан. За. Нэг шар бөрөнгөний зурагтай хүний тийм үү? Би тийм юм асуумаар байна гэдэг мэдээ. За. За. Ха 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 ямар даварцсан эмгэн бэ ч илүү нэг тийм мэдээ. За. Шоолон гутаасан. Тийм үү? Гуравтх нь ямар их инээдин гэсэн мэдээ. Байла. За. Тэгээ би энэ 3 мэдэнэс энэ ха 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 ямар юу хачин эмгэн бэ? Ямар их инээдэг эмгэн бэ гэдгийг олонхын санал болгоод нөгөөдхийг нь зүгээр асуулт юм байна гэдээ хайчиж байгаа байхгүй. Аа тэгэд юу ойцсан ба шүү дээ. Та судалгаа шинжилгээгүйгээр. Үгүй судалгаатай. Тэг чи би 3 мэдээлэл судалгаа авж байгаа байхгүй юу? Ойлгож байна уу? Яг л бусд нь сонсчод баясчод мэдээлэл нуучихсан учраас илэрхий байсан 3 мэдээлэлс ерөнхий шин чанарыг авчиж байгаа байхгүй. Тийм ээ сэтгэлээ илэрхийлэх хэрэгтэй байсан байна. Тийм ээ. Тэгэхээр ихэнх нь тэгээд за ажилтаа ч юм уу завтар за надад ч ямар хамаатай бусад хүмүүс болгоно гэж өөргөө хойш тавьснаас болоод нийгмийн ажилд оролцсонгүй байх гэж бодлоо. Тэгсэн хэрнээ ягаад одоо нийлээд босыг тэмцэх гэхлээр бүгд нэг ирдэггүй. Арай наадах ч ил байхгүй. Тэгэхээр нөгөө өөрийгөө илэрхийлсэн нь ялж. Тийм үү тэр тэник ямар ч одоо ашиггүй байсан ч ялж. Эрх ашигаа хамгаалвалж. За. Өөрийгөө илэрхийлсэн нь дараа болё гэж яад дараа болдог байхгүй юу? Тэгэхээр хүн болгон л ярих хэвээр байна.
үүргээ хүлээх хэрэгтэй. Сонгосон үүргээ хүлээх ёстой. Аа, одоо ойлголоо. Одоо жишээлээ би нэг амьтныг дугуулад байсан бол тэрнийг дэмжиж ч юм уу, эсвэл тэрүүндээ гомдож байгааг үргэлж хэлж үргэлж ингэж ойлгуулж явах хэрэгтэй юм. Тэ. Тэгэхгүй тэгэл за энэ одоо хийчих байх, тэх байх гэдээ ингээд чимиг өөрөө амьдрал дарагдахлаар л болохоо хийчихэд юм, тийм үү? Тэгэхдээ чи нөгөө мэдэрч байгаа мэдрэмжээ илэрхийлээгөөс бол цохирол хүлээж байгаа шүү дээ. Таатай байна гэдгээ бол таатайгаа байна гэдгийг хэл. Таагүй байна гэх юм бол юу засах чиглэл болж өгөө шүү дээ. Тэгэхээр энэ хүүргээ нэгж бүхэн гүлэх ёстой байхгүй. Ойлгоно. Тэгэхээр нөгөө миний авсан гурван судалгаан дээр тийм үү? Би ихний тэр асуултаас би тийм мэдмээр байна гэдэг дээр за энэ эмгэн хангалттай мэдээлэл өгөхгүй байна гэж дүн шинжилгээ хийж байгаа. Асуулт асуусан учраас тийм дүн шинжилгээнд хүрхэн зөв үү? Гэхдээ өөр сэдвэр асуусан байж болно. Өөр сэдвэр байсан ч тэр хангалттай мэдээлэл өгч өө сайхан байна гэдэг сэтгэл үүсгээгүй л учраас би тийм үр дүнд хүрэн. Мөн үү? Ойлголоо. Яг бол сэдвээс гадсан байсан ч хамаагүй асуулт байна гэдэг чинь. Асуудал байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ингээд магадгүй миний харсан гурван үр дүн дээр нэг доромжлсон, нэг асуусан, нэг ямар их инээсэн гэсэн шүүмжлэл байхад энэ гурвыг чинь гуруулан энэ хүн ажиллаа хийж чадахгүй байх гэсэн үр дүнгээр тоолж болохоор байна уу? Болж гин. Ягаад бол энэ гурван маань адилхан та нартай адилхан завгүй хүмүүс шүү дээ. Тэгээ өөрсдөө илэрхийлсэн байна. За. Ойлгож байна. Зав гаргаж илэрхийлсэн байна. Тэгэхээр хүндлэх ёстой юу? Юм сонсоод эргцүүлж бодоод дутууг нь хэлж. Тэм ү? За. Эргцүүлж сонсоод шүмжлээ илэрхийлж. За. Тэм ү? Эргцүүлж сонсоод сэтгэл хөдлөлөө илэрхийлж. Тэгэхээр тэр гурвыг чи хүндэтгэхгүй яах юм бэ би чинь? Фалтурсан юм. Энэ бол ардчлал байла. Аа. Тэр ардчлал гэдэг тэр чинь илэрхий болсон мэдээлэл юм шүү дээ. Дараад нь тэр дууд год оромжсон хүн өөрөө өөрөөсөө ицсэн юм уу? Юм алга болгоцсон л байлээ. Хоёр болцсон л байлээ. Бич тэрийг олж хараагүй л дээ. Тэгтээ та олоо тарчжээ. Фэйсбүк ч үгүй болохоор. За надад албадан хариулт өгч яах юм. За ойлголоо ойлголоо. Тэгээ тэндээс чин нөгөө удирдахч болсон би тийм үү? Ямбуу өмигний чин удирдахч болсон би. Чи ажлаа сайн хийгээгүй. Чамаас хүүхдүүд юм асуусан байх. Тэгэхээр чи өгүүлэмжээ төгөлдөр хилээгүй. Чамаг ямар их хинэж ийн гэж чи харилцааны соёлгүй байна. Чамаа гутаан доромжилж чи онгодын ёсцоогүй байна гэд хад ахиж битгий юм хийгээрэй гэд хариуцлага тооцчихлоо шүү дээ. Тэгэхээр эн чин илэрхий болсон мэдээлэл дээр удирдахч арга хэмжээ аваад би сайн ажилласан байна уу? Сайн ажилласан байна. Тэгэхээр залах уу нь ялагдаж. Хөдөлмөрч нь ялсан байна. Шудраг уу? Шудраг. Залах уу нь ялж хөдөлмөр чинь залхуун ялагдаж хөдөлмөр чинь ялсан гэж байна. Тэн дээр гурван үг илүү бичиж хөдөлмөрсөн тэд нэр ялчлаа шүү дээ. Наа энэ төрөд яг сайн муу хамаагүйгээр ямар ч хэлсэн хөдөлмөрсөн гэдэг дүнгээр ингээд юусан байна асуудал гарсан байна гэж ойлголоо. Тэгэхээр би тэр гурван хүүхдийн одоо сэтгэлдлийг огоорох юм бол тийм үү? Би өөр ажилла хийхгүй байгаа байхгүй. Өөрийнхөө сэтгэл зүйн тааламжаар бусдад үзэл бодлоо тулгачиж байгаа байхгүй. Гүй ээ энэ эмгэн сайхан уучраач чи сонс гэд. Нөгөө хүний үзэл бодлыг хүлээн авахгүй байгаа илэрхийлэл болчоор эн чин өөрөө ардчлал биш. А та хэрвээ одоо юу байсан бэл хурлын гişүн байсан бэл яг энэ зав марг бас бодож сэтгэж болох нь шүү дээ тий. Яа чи ингэ үгэн дээр дүгнэлт хийгээд өөрөө хэлээд надад хурж байгаа мэдээлэл дээр л дүгнэлт хий. А тэгтээ өрөөс хөл дүгнэлт хийсэн байвал яг уу. Өөрөө би өмөрчихнэ шүү дээ. Та одоо энэ гурван асуултан дээр би өмөрчлөө шүү. Ягаад гэвэл миний толгойд 30 хүний тийм үү? Гурам нь одоо надад ингэж өрөвдөл бичлээ. Би тэд нарт зүй ёсны хүсэлтийн дагуу тийм үү? Хариу барьлаа. Үйл ажиллагаа хэрхэлж ажлаас нь халлаа. За ойлголоо. Бусдын тэрийг хэрэглээгүй учраас хамаагүй шүү дээ. Хэрэглэж исэн бол мэдүүлгээ өгөх хэсэн байхгүй. Тэгэхээр би хэрэглэж исэн гэж хожимдож гүйж байгаа бол үрдүнгийн дараах үйл явц учраас одоо би тэднэр дээр юм бодно. Тийм байна.
Тэгээ өшөө би тэн дээр чинь өөрөө бас яриа өтж ийж те ингэж ч гарч ирсэн шүү дээ. Тэрнээс яасан үүснэ бас мэддэхгүй чинь. Мэддэхгүй те. Тийм байна, тийм байна. Тэр энтэй адилхан үйл явдал төрд болоод байна гэсэн үг. Энтэй адилхан яв үйл явдал төрд болдог. Болдөг юм байна. Болдог. Дээрэс нь одоо би хүртэл тэнд оролцсон өөрхөө өөрөө хэлвэл чи ятгалаа сурчлага хийцэн байхгүй юу? Нөгөө эмэгнийг ажилд авахын тулд. Миний хайртай эмэгнийг халтчихлаа шүү гэд ятгалах сурчлага хийж тэгж байж танаа бүлгийнхэн ил болсноос биш үнэндээ бол манай бүлгийн буюу шүүмжлэгч гурвал байсан байхгүй юу? Тэгэхээр чи ятгалах сурчлага хийж мэдээллийн давлгаа үүсгэж намайг эсэргүүцэж байгаа. Тэг би танд уламжилж хэлсэн. Одоо за тэгэхээр ингээд за чи тэгэхээр энэ маань би эхлээд 3 мэдээллийн их сурвалжтай байсан. Чи 30-аад мэдээллийн их сурвалжтай болохоор тоон олонхоор давхангууд би чиний тал нөө нэг ятгалах сурчлагаанд чи хариу үйлдэлж нөгөө эмэгний чин таллаар нь оруулж ирлээ. За. За тийм үү. За миний алдаа баяжээ. Би ингээд шүүмжлэлт орон зайд хариу өгөөд ажлаас халсан байна. Буруу байсан. Одоо ятгалах сурчлагаагаар ил гарсан тэр хүсэмжит хүмүүсийн хүслийн дагуу та нар олоолаа учраас энэ 3 хохирч та 30 ял гэдэг ингээд хариу үйлдэл барина. Тэрний дараа юу болох вэ? Гоштой. Аа, нэг гоё юм ихсэн. Яг энэ мэдрэмжий чинь тэр 3 нөгөө нэг ямар их инээдин гэдэг хүн чинь эргүүлээд би эмгэнийг ажлаас хасны дараа авчиж байгаа байхгүй. Гоё штэ энэ эмгэн ахаж инээхэ боллоо гэд. Тэгэхээр ялалт хаан таашаал өгөх гэж байна. Манай эсрэг талд. Тэгэд та нар одоо подкастэнд орохоо болохоор одоо эсрэг талд бас идэг янз янзын илдэв болоо юм яриад хүмүүсийг уруу татчихвай гэд бодож байгаа хүмүүс бол оо ашгүй бид нар ялчлаа гэж бодох нь шүү дээ. Тэгэхээр энэ бол хэн мэдээллийг өсөмжилж байна, хэн мэдээлэлээ өгөхгүй байна гэдэг тоглоом байхгүй юу? Ойлгоно. Яриага хүртэл ингэж задлж бодоод янз янзаар яхалч айгүй сонирхол юм байна. Төвөгтэй юм шиг. Толгой айгүйх юм бодох нь шүү. Нэг юм ярих яриад нэг ажил хийлээ гэдэг тэрнийгээ ингээл дүгнж үзэл бодоол. Хүч толгоос айгүйх өвдөх юм байна. За чиний хэрэг ажил хийж чадахгүй. Чиний хэлт юм онцлогтой байна. Йой. Явахстаа таарсан. Ямарч юм те. Тэгэхээр би одоо чалчилж байх хэрэгтэй юм. Ямбуу эмгэн дээр бол тийм эсэргүүцэгч тал ялалтаа авсан байсаа. А гэхдээ тэр арга хэмжээний эсрэг та нар буцаж тэмцсэн учраас та нар шагналаа авж ямбуу эмгэнтэйгээ дахиж дурын сэдвээр чалчиж дуртай хүнээ урьж болноо. Ягаад гэвэл та нар 30улаа байсан. Би 3 хүний их сурвалжин дээр хариу авсан учраас олонхын санал таацуулан ардчилсан зурмаар би ямбуу эмгэнийг ахиж ажилд нь томилноо. Яг үгүй яг үгүй. Энэ миний ойлгосон ардчлал гэдэг зүйл. Аа, саяны жишээн дээр явах тоо. Аа, энэ бол миний ойлгосон ардчлал гэдэг зүйл. Гэтэ та энэ ардчлалыг яаж ойлгосон юм? Яа? Яаж ойлгосон? Саяных шиг ойлгосон. Мэдээлэл дээр тулгуурлан үр дүн боловсруулж, үр дүн гаргаж байгаа нөх юм гэж ойлгосон. Аа, та нарын яг үйдүүл энэ ардчлал гэдгийг хийгээгүйсэн тий? Хийгээгүй. Аа, тэгэхээр бидний энэ хийж байгаа арчилт гэдэг дэр дүн шинжилгээ хийгээд ийм юм бодоод тэгээ саяын болч өнгөрсөн үйл явдлаар иймэрхүү юм шүү гэж тайлбарлаж байгаа юм. Тэ. Өөрөөр хэлбэл та нараар туулуулж тайлбарлаж байна. Ингэвэл та нар ойлгоно шүү дээ. Тэгэхгүй би ардчлал гэдэг зүйлийг өөрөө бүтээн байгуулаагүй өөрөө нийгэмд үүсгээгүй байж тайлбарлахаар хэцүү шүү дээ. Тийм бид. Би ардчлалыг байгуулаагүй. Тэрний өмнөх өвөгдөөдс. Тэгэхээр тэр өвөгдөөдс чинь та нарын ардчлалыг ийм зүйл байна гэж тодорхойлж байгаа. Тийм байна. Охов. Тэгэхээр арчлын эмгэн бэ? Эмгэн дээдс би яа. Эмгэн дээдс чи. Эмгэн дээдс би бэр алдаа гаргасан бүлгөө алдан дээрээс суралцсан, суралцж байна. Одоо дараа дараагийн сонгуулиудад би оролцох ёстой. Тэгэд одоо үзэл бодлоо хэлнэ. Яг өргөдлөө бичнэ. Өргөдлөө бичнэ. Өөрөөр хэлбэл ямар нийгэм хүсэж байгаа гэдгийг үгээр тодорхойлж үр дүн рүү чиглүүлэх үүрэгтэй. Тэрийг ухамсартаагаар биелүүлнэ.
Тийм ээ. Тэгэхээр би одоо миний ардагаа тэр юмгүй юмтай уулзмаар гэсэн тэр 30 хүн тийм үү? А тэр одоо хүсэл тавьсан хүмүүс надад бас хамт ойлгож байх ёстой шүү дээ. Тийм ээ. Бид тэр энийг ойлгосон байна. Та нар тийм үү? Юмгүй юмгийн сайхан байсан гэдгээ илэрхийлснээр дахиж тэр сайхан мөчөө эдлэх эрхтэй болж шít. Илэрхийлснээхээ төлөө. Илэрхийлснээхээ төлөө юу? Тий. Өөрөөр хэлбэл та нар сонсож байгаа мэдээлэлд хариуцлагатай хандж байна. Сайхан муухай гэж хариуцж байна. Ойлгоно уу? Муухай гэдгийг нь хариуцсан 3 хүн бай. Нэг нь бол энэ юмгүй юмгийн тодорхой ойлголт төрүүлэхгүй байна гэдээ асуулт тавьчихж. Энэ юмгийн бол тэнэг байна гэж шоолтж. Энэ нэмгэн хинээж ийн гэдэг нь алдаа нь байлаа гэж тодорхойлчих. Тэгэхээр чинь эн чинь 3 нөхцлөөрөө тухайн нэмгээ эсэргүүцэгдэх нөхцөл бүрдсэн учраас би ажлаас хасчихж байгаа шүү дээ. Түүнээс би нэг хүний хүсэл дээр тулгуурлаагүй. Ерөнхий маас нь 3 хүн байсан учраас. Ийм үр дүнд хүрчихэж байгаа. Тэгэд аач таны шийдвэрээс болоод ажлаас холгох юм өмөрсөн. Сэмхэн нуугдаж химгчилж байсан хүмүүс ил гарч байгаа байхгүй юу? Ямар үрдэм, ямар ашиг хүртээд байснаа илэрхийлэхгүй байсан нууц хүмүүс ил гарсан байхгүй юу? Тийм дээ. Ойлгож байна уу? Тэгэхээр би тэр 3 хүүхдийг бол зөв сайн хүүхэд гэж хэлнэ. Ягаад гэвэл нууцаар идэж байсан хүмүүсийг ил болгож өгсөн. За.